За тэгээд үйлдэлтэй бодох нь сурагчдын асуудал шийдвэрлэх чадвар хэрхэн нөлөөлдөг вэ гэж багш нараас асуусан. Тэгээд багш нарын 87.3% нь бол 5% маш сайн гэж хэлсэн. Аа тэгээд 12.5% дунд зэрэг байна гэж. За ямар үйлдэлтэй бодлогын сурагчдад ойлгуулах танд ямар хүндрэл гардаг вэ гэж асуусан. Тэгээд энэ давхарцсан доогоор тэгээ хүүхдүүд өгүүлбэрээ ойлгож уншдаггүй гэж 18 өгүүлсэн. Асуулт гаргах одоо асуултаа юу болох гэж байгаагаа мэддэггүй гэж одоо нэг хүн хэлсэн. Тэгээ нөхцөлөө ойлгодгүй гэдээ 7 хүн аргаа мэдгүй гэж нэг хүн хүндрэл гардаггүй гэж нэг хүн хэлсэн байна. За тэгээ бас судалгаанд бас сурагчдаас асуулга авсан байгаа. Тэгээд нийт 60 хүүхэд оролцсон. Тэгээд чи өгүүлбэртэй бодлогыг сонирхож боддгүй гэж асуусан чинь хүүхдүүд маань 88% боддгүй, сонирхолгүй гэж. Тэгээд 12% нь болохоор боддог гэж хэлсэн маань. Тэгээд яагаад та нар сонирхтгүй бэ гэсэн чинь ерөөсөө анханасаа бид нар ойлгоогүй, мэдхгүй гэж ингэж ярьсан байгаа. Тэгээд бид хэд ярилцсажгаад одоо яах вэ? Нэгдүгээр ангиас нэхлэгээд ярилцсаж шийдсэн. Тэгээд тэр үед би нэгдүгээр анги авах байсан болохоор хүүхдүүдээ одоо яг энэ дөрвөн үеийн үйл ажиллагааг явуулъя гэж төлөвлөсөн юм байна. Тэгээд нэгдүгээр ерөөсөө уншихгүй бол хүүхэд сэтгэхгүй гэсэн зорилго тавьсан. Тэгээд энийг яарж хийх хөөхлөө бэлтгэл хөтөлбөрийг туршиж эхлэнээс хойш нөгөө дүрсээр уншуул сургая. Дүрсээр уншуулаа сургахлаар хүүхэд нөгөө юмыг бүтэн хардаг болд юм байна. За тэгээд дүрсээр уншуулж явах явцдаа зургийг харж өгүүлбэртэй болохыг зохиож бодож сургая. За дараа нь ингээд ирсэн дахиад нөгөө үсгээ үзээд ирсэн тохиолдолд нь өгүүлбэртэй бодох 5 алхмыг баримтлан бодлогыг бодвол сургая. За тэгээд эндээс хөвшүүлээд өдөрт 3 бодлогыг аргачлалын давуу бодож бодвол хөвшүүлсэн ийм 4 үйл ажиллагааг явуулсан байна. За тэгээ бид нэ одоо дүрсээр уншуулах дандаа арга нэг байгаа. Энэ нэг ном, энэ хоёр ном, энэ гурван дарц гэдэг хүүхдүүд нөгөө өгүүлбэр таслал гэдэг ингээд юу яагаад уншаад эхлэхээр хүүхдүүд нөгөө уншиж сурж яах гэдэг өөрөө өөртөө ихтгэлтэй болоод ирсэн. Тэгээд эндээсээ бол балаа бид нэр өгүүлбэртэй бодлогыг бодход бас ер нь дөхөн болт юм байна гэж бодсон. Тэгээд бодлогоо бид нэр үсгээ үзээд ирэхлээр 5 алхмаа тавьж өгсөн байна. За бодлогын нөхцөлийг нэгдүгээрт тодорхойлно, хоёрт нь асуултаа олох зүйлээ олно, тодорхойлно. Тэгээ 3 дугаар алхам нь бодлогын нөхцлөөс зөрөглөлөө хийгээд 4 дугаар алхам бодолтой төлөвлөх, бодох, хамгийн сүүлд нь бүгдээр асуудлаа шийдвэрлэхийгээд. За энэ 5 алхмын дагуу ангиа бий бол сургаж эхэлсэн баамаа. За тэгээд ингээд бодлогоо боддог. Яг энэ 5 алхмын дагуу сургагчдын дэвтрээс нь гарч байгаа. За тэгээд энэ явцтай бас хүүхдүүдээс ажиглалт хийсэн, явцын судалгаа хийсэн. Тэгээд өгүүлбэртэй бодлого бодох аргыг 1-р ангид нь заагаад өдөрт 4 бодлого буюу сарын хугацаанд 120 бодлого бодуулж чадваржуулсныг та харуулъя. За нэг үйлдэлтэй бодлогыг бол манай 40 хүүхдтэй. Эхний 7 хоногт бол яг ингээд ойлгож байгаа, өгөгдлөө ойлгодог, асуултыг ойлгодог ингээд багш гаргаад ингээд харьцуулаа тавьсан байна. А хамгийн сүүлд нэг үйлдэлтэй бодлогыг бол ерөөсөөр бүх хүүхэд боддог болсон. А хоёр үйлдэлтэй бодлого дээр бас жоохон явж байгаа 7 хүүхэд бас нэг зарим нөхцөлөө ойлгоод байгаа, ярины зураглаа хийж чаддгүй тийм хүүхдүүд байдаг гэсэн. За иймэрхүү үрдэн гарч ирсэн баа. За тэгээ 2-р ангид нь ороод ирэхлээр ерөөсөө бодлогыг бас юу яа, төрөлжүүлж үгээ гэв. 2-р ангид нийт нэг 17 төрлийн бодлого бодохоор юм байна гэд хийсэн баа. За ингээд тарааж өгөх материалууд нь энэ дээр харагдчихэв. За тэгээд энэ өгүүлбэртэй бодлогыг сурсанаар хүүхдүүдэд ийм чадварууд хөгжиж байсан. Өгүүлбэрийг ойлгож төлөвлөх, асуудал шийдвэрлэх, тэгээд асуултыг зохиох, мэдээллийг хэрчмээр дүрслэх, аливаа зүйлийн учиршлтгаан зүй тогтлыг хамаарлыг олоод ирмэлдэг. Аа тэгээд өгүүлбэрийг тохирох нэг хэмжих хэрэгслэр нь хэмжих ийм чадварууд бол хөгжиж ирсэн ба. За 1-с 2-р ангид бол аргачлалыг мэдсээрнэ ашиглаж ус сурахгүй байсан учраас цаашдаа бид нар бол давтамжийг олон болгомоор юм байна гэж бодлоо. Тэгээд өгөгдөл нөхцөл багш хүүхдийн сонирхол татхуц үлгэрийн баатруутай нь холбож бодлого зохиож бодуулна гэж. За тэгээд арга барил эзэмшлийн дараа нэг төрлийн олон бодлого бодох биш, нэг бодлогыг олон хувилбараар боддог болоход нь анхаарахаар юм байна гэж бодсон байгаа. Тэгээд ингэхэд багшаас юм цаг хугацаа их шаардах учраас тэгээд багаараа хамтраад бэлдүүл бас хэрэгтэй юм байна. Ойлгож авсан байна. За ингээд анхаарал тавьсан таа. Баярлалаа. Тэгээ нэгдүгээр ангийн хүүхдүүдийн нэг өгүүлбэртэй бодлогыг дандаа нэг үлгэрийн баатруудаар нэгээд бодлогын хийцэн баа гэв. За яг жишээг болгоод аваад ирсэн нэлээд хэдэн юунууд байгаа. Тэгээ энийгээ бодоод ирэхлээр хүүхдүүд их дуртай. Яг нэг тухай юу үлрэлтэн тохируулад энэ 12 сард ч юм уу нэг байгаа.
За бас тэгээд энэ 5 дугаар ангид бас өгүүлбэртэй бодлого бодоход бас их нөгөө хүн түнд геометрийн хүн түнд ухтхуунууд гэдэг тийм ээ. За масштаб гэдэг яаж болох вэ? Энийг бас ингээд үлгэрээр ингээд хийгээд өгсөн. Тэгээ хүүхдүүд энэ зарим ойлгоогүй зүйлээ үлгэрээр уншаад, намаа уншаад ирэхлээрээ хүүхдүүд ингээд айгүй хөрх ойлгоод авчтэн дадлаг ажилтад хамтраад ингээд хийждэг болохоор. За ийм 6 сэд юу ном байгаа. За эндээс хүүхдүүдийн бодчихсон дэвтрүүд нь ирж байгаа. Бүх хүүхдүүд ингээд нөхцөл асуулт, зургал бодолт ингээд хариуг ингээд бүгдийг ингээд хийгээд сурцгаа. Тэгээ арга нь бол яаж бодох вэ гэдэг нь өөрийн хүүхдийнх нь л юу вэ? Сонголт нь байна. За, иймэрхүү юм аа.